За та бүхэнд би өнөөдөр татврын талаар ярьж өгөх байгаа. Тэгээд та нар ер нь ингээд бидний хүүхдүүд ингээд татвар төлдөг гэж боддог уу? Ихэнх хүүхдүүд бол бидний ингээд хөдөлгөөнгийн ингээд татвар төлдөггүй гэж боддог бах тий. Яг үүндээ чи өөрөө ингээд татвар төлдөг байвал яах вэ? Одоо жишээлбэл ингээд ээж аав чинь ингээд нийгмийн даатгал нөөт гээл нөөний татвар төлдөг штэ. Харин бид нар болохоор ингээд ээж аваасаа мөнгө аваад дэлгүүр ордог доо. Тэгээд дэлгүүр ороход үйлдвэрийн ингээд одоо жишээлбэл 5,000-ын бараа байлаа гэж бодоход тэр үйлдвэр нь ингээд 3,500 зарыг гэж бодъё л та. Зүгээр жишээ шүү. За тэгээд 3,500 тэр барааг зараад нөөтийн 10% гэж нэмээд тэгээд дээрэс нь тэр дэлгүүрийн одоо үйлчлэгч нь болохоор өөрийнхөө ашиг олох гээд одоо 1000 төгрөг нэмжээвэл одоо ингээд тэгээд тэр 5,000-аар битэд ингээд тэр үйлчлэгчээс юм аваад тэр үйлчлэгч 5,000-аас ингээд өөрөө 5,000 төгрөгийг ингээд өөрөө ингээд ашигладаггүй. Яг ингээд цэвэр 100% ингээд яг 5,000 төгрөгийг ашигладаггүй. Одоо тэнцэнээс нөгөөний шимтгэл гэж байдаг шиг одоо ингээд нэг битэд ч гэсэн ингээд тодорхой хэмжээний худалдаа авалт хийхэд ингээд ингээд жоохон шимтгэл гээд нөөт гээд нэг бас битэдээс юу авдаг? Татвар авдаг. Одоо жишээлбэл тэр 5,000 төгрөгийн 500 төгрөгийн ч юм уу 1000-ын ч юм уу ингээд битэдээс ингээд суутгаж ингээд тэр юу авах нь штэ нэг татвар битэдээс тэгж авах нь гэсэн үг штэ. Тэгээд ер нь бол нөөтийн тэр хувь ингээд ихсэх тусам битэдийн ингээд авч байгаа барааны үн нэмэгддэг. Тэгэхээр одоо ингээд битэд яагаад хүмүүс ингээд бараагаа нэмдэг вэ гэхээр ингээд тэр үйлчлэгчдийн буруу биш. Харин эсвэгээр нөөт нэмэгдээд ингээд нөөт нэмэгдэхээр тэр худалдагч чинь угаасаа л өөртөө ингээд ашиг авах гэж юу хийж байгаа штэ. Дэлгүүр нээж юм лангуу нээж тэгж юм хийж байгаа штэ. Тийм учраас нөөт ингээд нэмэгдэхийн ирээр ингээд барааныхаа үнийг нэмэгдүүлнэ. Тийм учраас ингээд бит бүгд тэр худалдагчид ингээд нэг уурлаад авах хэрэг байхгүй. Дээрэс нь ингээд нөөт нэмэгдсэн учраас аргагүй ихэнд одоо жишээлбэл нөөт нэмэгдээд тэр 5,000 төгрөгийг хэвээрээ үнэ байлгах юм бол тэгээд үйлчлэгч тэр дэлгүүрийн эзэн хүн ингээд юусоо яахгүй ш тэ юу болохгүй ашиг олохгүй хүн болгон л ингээд ашиг олохын тулд юм хийдэг штэ. Тийм учраас хэдүүлээ хүүхд толгоноос ингээд юу авдаг байх нь байна? Татвар авдаг байх нь байна. Одоо жишээ тэгээ ээж аваас бас татвар авдаг байх нь байна. Бас ингээд хүн тэгээ дээрэс нь болохоор үйлчлэгчдэд ингээд бид нар бухимдах шалтгаан ингээд нөөтнөөс олдог. Нөөт тогтвортой байвал битэд зүгээр байна. Харин нөөт нэмэгдэх тусам ингээд битэд ингээд бухимдаад ингээд жоохон ууртай болдог. Тийм учраас хэдүүлээ ингээд авах юмаа сайн зөв ингээд тооцоолоод хэрэггүй ингээд юм аваад чихэр шоколад нэг их авахгүй байхыг зөвлөе. Чихэр шоколад идвэл бас их юм шүдөвдөн. Тэгээд битэд чинь ухамсартай хүмүүс юм чинь бүгдээрээ ойлгож байгаа шүү дээ тий. Тэгээд энэ бичлэг маань таалагдсан бол лайктаар subscribe хийгээрэй. Баяртай.